Миний мөхөө өдөр бүр уйлаад бүр зогсоон байлаа. Одоо яах вэ, багш минь? Хоёр хүүхдийн нэрс нь хөндчихсөн байна. За, тэгвэл багш минь, одоо Та л нэр хайрлаж үз. Энэ уйлан гадна дашны, харин энэ унтаа гадна балжин гэдэг нэр хайрлал. Ер нь тэд хоёрыг хүмүүс яагаад орк гэдэг юм? Ямар гоё сургууль вэ? Хөдөөний оркууд. Орк гэдэг чинь зөв. Та хоёр шиг муухай улс. Талаараа малын бүх сартж байгаа ирсэн юм уу хааш? Хамаг юм нураалаа. Тийм сайран царайлсан. Чи чи ямар балиар хөхтэй. Тэгээ хаа явсан газараа энд тэнд сарж амттай. Яаж ч нэ ууш. Тэгээ ямар ч юм их хотын соёлгүй залуусыг орк гэдэг шин. Хөөш замаараа гарч. Замаараа л гарч шít. Гүүр замаар чи гарч. Найзуудаа. Тэр одоо яг яах вэ? Та хоёроо яагаад хичээл хийхгүй таслаад байна? Энэ хоёр яг хаагуур юу хийгээ яваад байгаа юм бол? Ер нь гэртээ унж байгаа юу? Тэр нэг 10 минут хоцорлоо штэ. Хичээлээ эзэхээ хөө. Наа хоёр ч намайг бүр тоохоо больсон шүү дээ. Хоёул одоо л хоёр ээзэртэй болчих шүү дээ. Усын нугуул ёсын дах гэдэг үстэй. Гэтэ чи худлаа ярьдаг болсон шүү дээ тэш тийм ээ. Та хоёр ийм хүмүүс байгаагүй шүү. Анх ямар хүмүүс байснаа санаж гэнэ үү? Яах ч юм орк юмнууд оруулж идэх. Нүцнээс юм аваач. Сайн унжжээ. Очиж одоо боль яг тийм хөтөл очих байгаа юм чи. Ойлгосноо? За. Байна уу? Будаа мудаа шигшгүй. За балжтмаа гой. Би ганц хүүхдийнхаа нэрийг өөрөө мэдчихье. Сүмбэ гэж нэрэв.